Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэнэ Галбол Инова дунд сургуулийн байранд байрлах санал авах хэсгийн хороонд очиж ерөнхийлөгчийн сонгуульд санал өглөө. Тэрбээр эрэгчлүүд Монгол улсын иргэний хувьд эрхийн эдэлж үүргээ биелүүлэх хэмээгээд энэ удаагийн сонгууль хоёр онцлогтой болж байгааг онцоллоо. За, эрэгчлүүд Монгол улсын иргэний хувьд эрхийн эдэлж үүргээ биелүүлж сонгуульд санал өглөө. Энэ удаагийн сонгууль миний бодлоор хоёр зүйлээр их онцлог болж байна гэж бодож байна. За, нэгдүгээр бид нар цар тахалтай их тийм амаргүй цаг үед энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгууль явлаа. Өмнөх сонгуулиудтай харьцуулахад бас их зардал багтай ерөнхийн 50 сонгууль болж өглөө гэж хэлдэг болж байгаа. За, гэхдээ иргэдийн маань итгэх маш сайн байна. Бас талархаж байгаа гэдэг нь өмнөх сонгуультай харьцуулахад бол эрт бүх одоо хэсгийн хорон дээр бол өндөр явж байгаа юм байна. Энэ бол одоо иргэд маань их тийм хариуцлагатай сонгуультай хандж байгааг нэг код өдрлээ гэж бодож талархаж байгаа гэдэг хэлий. За, хоёр дахь том онцлог бол Монгол улс 1992 оноос хойш байгуулагдсан тогтолцоонд ороод анх удаа Монгол улсын төрийн тэргүүнээ 6 жилээр нэг удаа сонгох гэж байна. Үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийн дагуу. Ер нь өнгөрсөн одоо 30 жилийн гол асуудал бол сонгуулиас сонгуулийн хооронд юм маш бага хугацаанд засгийн газар 1.5 жил ажилладаг ийм одоо хүндрэл байсан гэж би боддог л доо. Байр сууриач гэсэн энэ дэр бас хэлэдгүй болов одоо илэрхийлжсэн. Тэгээд нийт иргэдтэй эрхээ зүргээ биелүүлж цаг тахлын хүндрэлтэй үед заагаа барьж хадвар хамгааллын дэглэмээ сайн барьж төрийнхөө сонгуульд идэвхтэй оролцоораа гэж уриалж байна. Ерөнхий сайдын санал өгсөн санал авах байранд өдрийн 11 цагийн байдлаар нийт сонгогчдын 17% нь санал өгсөн байна.